Хэлтгэлийн 86 дахь хуудсанд бичигдсэн нэг хоёр би тохиоллыг бас уншиж өгье гэж бодож байна. Яг тэгэхээр цар тахлын үед бол Монгол улсын иргэний бүхэл иргэний эрх хэрэгчлөө хөндөгдөж байна. За энэ дотор бол хамгийн их одоо анхаарах ёстой эсвэл бол зорилт эсвэл буюу тэр дотроо хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаад байгаа маа. За энэ комиссийн ихтгэлд нэг ийм тохиолдол би уншиж өгье. За нэг иргэн бол хэлсэн байна. Би тэргэн цэртэ ганц үе ээжээ. Ариун цэврийн цаас саван ойр зуурын хүнсээ хүүхдээ гүйлгээд дэлгүүрээс ахвалдаг. Гэтэл дэлгүүрүүд хөл хорионы үед хүүхэд үйлчлэхгүй гэсэн журам гаргаснаас болоод охин бит хоёр юм юмар гачигдж байна. Хямд үнтэй зах дэлгүүрөө явуулахгүй болохоор хүнсээ герт ойр дэлгүүрээс өндөр үнээр авч байгаа. Хажуугийн эмийн санд катетер байхгүй болсон тул 2 хоног бие засахад хэцүү байлаа гэж бичсэн байгаа. За дараа нэг иргэн би үйлдвэрт ажилладаг хөө. Улаанбаатар хотод хаягтай явхад амаргүй. Зам гарах, шатаар өгсөх, хаалга онгоолох зэрэгт бусдын тусламж авдаг. Цар тахлаас хойш хүмүүс туслахтаа дуртай биш болсон нь эрс нэмэгдэж байна. Хүмүүсийн зөвлөдөө зайгаа барьгаад миний хувьд ч гэсэн хүмүүс хаад болмооргүй байна. Гэхдээ ажиллаа хийж амжиргаагаа залгуулахын тулд гарахаас аргагүй. Гадуур явхтаа амны хайрцагаар хүмүүсийн яриаг ойлгоод ажиллаа амжуулчихдаг байсан. Гэтэл бүх хүмүүс маск хэрэглэж байгаа болохоор би сонсголгүй хүмүүст бэрхшээд үүсч байна гэсэн. Ийм тохиолдлыг бол хөндөж битсэн байна. Ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үндсэн эрх ялангуяа цар тахлын үед хөндөгдсөж байгаа асуудал дээр хүний эрхийн үндэсний комисс ямар дүгнэлт хийж байгаа вэ гэсэн юм асуулт байна. Баярлалаа. За 81 хонд хайл. 89. За 89. Итгэдэг. Чи дараад унтраад юм надад. Цаанс асаад ч унтраад. Цагтай. За энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр улсын онцгой комиссаас авч хэрэгжүүлж байгаа одоо шийдвэр үйл ажиллагаа болвол нийгмийн олон бүлгүүдийн одоо онцлог амьдрал нөхцөл байдлыг бас төдийлөн харгалцсан шинжтэй байхгүй байгаа. За энэ дотор бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асуудал ер нь бол өнгөрсөн хугацаанд бид хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийг хамгаалах талаар олон улсын гэрээнд нэгдэн орсон, эмтэй холбоотой хууль эрхийг нь баталгаажуулсан, хууль баталсан олон төрлийн бодлогуудыг бий болгосон байгууллагуудыг чангалттай байгуулсан. Гэхдээ өнөөдрийг болтол энэ бодлогын төвшөнд одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээндэр хэмжээний бодиттой үр дүн өөрчлөлт байхгүй байгаа нь бидний одоо нөгөө барилга байшин, байгууламж, шат зам талбайнаас эхлээд болвол одоо туйлын ойлгомжтой байгаа. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссаас энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо хүмүүст цар тахлын үеэр ямар бэрхшээл тулгарсан бэ гэдгийг болвол одоо олон жишээ баримтыг дурдж бичсэн байгаа. За амжиргаа нь бол эрс дортсон, хөдөлмөр эрхлэлтийн хувьд бол нөхцөл байдал угаасаа хүнд уламд орооцсон тухайн асуудлуудыг бол энэ ихтгэл тусгасан хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрх бас цар тахалтай холбоотой нэлээд уцтай зөрчигдсэн. За, жамын олгын зохиогч шүн захимаар.